мөнгө бүхний эхлэл гэж үү? Хүн чанар хаана бэрх? Мөнгө хүн чанараас илүү чухал гэж үү? Тусланд юунаас илүү? Мөнгөтэй л хүн тусалдаг гэж үү? Надад гар байна, надад хөл байна, надад сэтгэл, зүрх, хүсэл байна. Нэг нарны доор амьдарч байгаа та бид нэг гэр бүл. Миний зүрх ертөнцийн эзний итгэл, найдвар, хайраар цөхөлж байна. Энэ бол хайрын гараа. Сайн байна уу үзэгчдээ. Хайрын гараа нэвтрүүлэг эхэлж байна. Бид энэ удаад нэг биш нэлээдгүй олон хүүхэд залуучуудад тусламаар байна. Би хүүхэд залуучуудад хэрэгтэй зүйлээр нь туслахыг бодож байгаа. Тиймээс тэр хүүхдүүдийн минь амьдралд тулгардаг нэг асуудал байдаг. Энэ бол хайр дурлал. Энэ сэдвээр лекц уншуулмаар. Тиймээс яг одоо би лектор болон сургуулаа хайх эрэлт гарлаа. Үзэгч таа ч гэсэн надтай хамт байгаарай. За үзэгчдээ би зөндөө олон лекторуудад санал тавилаа. Тэгээ тэр лекторууд маань завгүй ажилтаа байна гэсэн учраас би өөрийнхөө таньдаг нэгэн баясгалан гэж залуудаа нэг сургуульд очиж лекц хийхэд маань тусалж өгөөч гэсэн байгаа. Тэгээд болноо хүрээдэр хоёлаа ирэх чамаг ирэхэр чинь ярилцъя гэсэн учраас одоо би ажлынхаа гадаа хурж ирээд байна. Ингээ бүгд нэг хамтдаа орцгоо. Ажил нь өндөр. Оо, тавтай сайхан байна тий. За тэгээд дүүн Игэл телевизийн хайрын гараа гэдэг нэвтрүүлгийн зүгээс явж байгаа маа. Бид сая түрүүн танил уулзраа ярихдаа жоохон нэг сайн мэдээлэл хэлээг баг. Тэгээд энэ удаа би ер нь оюутан залуучуудад бас туслая. Тэгээд таны чадах зүйл бол нэг хичээл заадаг шүү дээ. Мөн лектор хийдэг хүн. Тийм учраас энэ удаа би оюутан залуучууд очоод ер нь бол одоо хамгийн их тулгамдаад байгаа асуудал бол ер нь үерхэл нөхөрлийн талаар юм болов уу гэж би боддог байхгүй юу. Тэгээд зөв үерхэл нөхөрлөл ер нь одоо айгүй чухал байна өнөө үеийн залуучуудад гэж би бодоод байгаа юм. Тэгээд таны хувьд ер нь энэ талаар энэ сэдвээр хичээл заах боломж байгаа юу? Боломжтой байна тий. Өнөөдрийн үед бол боломжтой байна тий. Ягаад гэвэл энэ зүйл маань бол манай байгууллага болон миний одоо зорж байгаа зорилго учраас залуучуудын төлөө бол энэ байгууллага маань миний хувьд бол хизээд бэлгэн байх боломжтой. Тэгэхээр манай энэ хүүхд залуучдын хөгжил дэвшлийн төвгээд энэ байгууллага маань одоо байгууллагадаа 6 жил болж байгаа. Тэгээд гол зорилго бол хүүхд залуучдын хүмүүжлэл ёс суртахууны боловсролыг дэвшлүүлэх зорилготоор ажиллаж байгаа байгууллага. Тэгэхээр хүүхд залуучуудтай энэ хичээл лекцээр ингээд хамтраад явж байхад ажиллаад явж байхад хамгийн бас их сэтгэгдэж яригддаг нэг асуудлуудын нэг бол энэ үерхэл нөхрөл залуучуудын хоорондын харилцааны асуудал бас байгаад. Тэгэхээр энэ чиглэлээр ч гэсэн залуучуудад бас сургалт семинар бид нэр бас урд нь бас орж исэн туршлагууд бас байна тий. Тэгэхээр залуучууд хоорондоо яаж зөв харилцах уу гэдгийг бас мэдхий болчихсон байна. Нийгмийн энэ буруу хэвсэн ойлголтууд маань залуучуудын хоорондын энэ харилцааг бас эрүүл биш болгоод шүү дээ. Тэгэхээр энэ зүйл дээр бол та нарын зорж байгаа өнөөдрийн сэтэл маань бол яалчгүй н одоогийн нийгэмд бол хэрэгтэй айхамшигтай сэдв байна тий. Тэгэхээр өөрийн чинь санал бол би маш баяртайгаар бас хүлээж авч байна тий. За баярлалаа. Тэгэхээр та манай нэвтрүүлгийн одоо ингээд уриалгах наар хүлээж ин хамтарч ажиллах гэсэн үнэхээр их баяртай байна. Тэгэд өөрийнхөө чадах бүхнээр ингээд туслах жагаад одоо миний зүгээс нэвтрүүлэх зүгээс баяртай байна. За би ч гэсэн баяртай тий. Бид хүүхэд залуучууд хөгжил дэвшлийн төвийн багш баясгалан ахтай уулзахад тэрээр бидний зорилгыг дуртайаа хүлээн авч оюутан залуус үерхэл нөхөрлийн хичээлээ заахаар боллоо. Хүн өөрийн чадах бүхнээрээ бусдад туслана гэдэг хамгийн том тус болох нь гарцаагүй юм. Сайхан сэтгэлийн үзүүрт тос гэсэн ч үг бий. Тиймдээч бидний зорилготой санаа нэгдэж бусдад туслаж эрдмийн их өргөнөө залуусын мэдлэгт хувь нэмэр оруулахар болсон багштай баярлаа. Ингээд бид хамтдаа үерхэл нөхөрлийн хичээл заалгах оюутнууд руугаа явхаар боллоо.
Ер нь үерхэл нөхрөлийн талаар юу гэж боддог вэ? Тэр талаар сайн мэдэхгүй шүү дээ. Өөрөө үерхдэг үү? Үерхдэг л дээ. Үерхэл нөхрөлийн талаар тэгвэл мэдээ мэдээллийг хаан савдаг вэ? Тэгээ хоёр биендээ итгэж лайхан бол тэгээ. Болсон даа гэж хэлсэн тийм үү? Үерхэл нөхрөлийн талаар яг үү нэг одоо өсвөр үеийн насны хүмүүс амар олон үерхэж байгаа шүү дээ. Тэгээд яг үү биендээ ингээд би юу шахар бол гэж яддаг шүү дээ. Чи үерхдэг үү? Үерхдэг. За үерхлийн талаар мэдээ мэдээллүүдийг хаанаас авдаг вэ? Хаанаас авдаг юм? Заримдаа сонин мэдээлэлээс заримдаа тэгэл зурагт ном. Чи үерхлийн талаар мэдээ мэдээллүүдийг хаанаас авдаг вэ? Ном сэтгүүлээс. Өөр? Өөр тэгээ найз учраас. Үерхэл өхөрлөл хоорондоо итгэлтэй байх. Эгэл итгэлээс л үерхэл. Эхэл тогтдог байх. Чи үерхдэг үү? Аа. Би одоогийнхөө үерхдэг бай. Ер нь үерхэл нөхрөлийн талаар мэдээ мэдээлдүүдийг хаанаас олж авдаг вэ? Сонин сэтгүүл алаа. Тэгээ тийм юу нэ зурагт мэдээлэлээс. Их хардаг. Мэдээж үерхэл гэдэг чинь би биндээ итгээд би бинийгээ хайрлаж ажиллаж байгаа л хүмүүс. Чи тэгвэл үерхдэг үү? Үерхдэг. За, үерхлийн талаарх мэдээ мэдээллүүдийг хаанаас олж авдаг вэ? Нас нөхөд бидэл авч болох бүх зүйлээс л авах шүү дээ. Нэг нэгэндээ итгэж явах чинь тэгээд нэг нэгнийгээ хүнд чайлж явах юм байна. Хүнд өөрөө үерхдэг үү? Үерхдэг. За тэгвэл үерхэх талаарх мэдээ мэдээллүүдийг хаанаас олж авдаг юм бэ? Ер нь төрөл бүрийн газар сонж байгаа шүү дээ. Интернет мэдээлэл, сургууль мөрөнд хүн амт ингээд найз нөхдөөс. Энэ хоорондоо үерхэж байгаа хүмүүс тэгээд нэг нэгнийгээ нэг нэгэндээ итгэж хайрлаж явах юм тэгээд нэг нь үерхэл юм байна. Зүгээр л хоорондоо сайхан харьцахыг л гэж боддог. Чи хүүхдтэй үерхдэг үү? Үгүй, одоохондоо үерхдэг ш. Тэгвэл үерхлийн талаарх мэдээ мэдээллүүдийг хаанаас олж авдаг юм бэ? Юу нэг л найзуудаас олж авч байгаа. Тэртлийн мэдээ мэдээлэл ер нь хангалттай байдаг уу? Ер нь дутуу төлмөг байдаг уу? Хэрэгэд нэг амар хангалттай биш. Манай нэвтрүүлгийн хамт олон хүнсний технологийн коллеж дээр ирээд тус сургуулийн менежер Мөнхбаатартай уулзсан юм. Хөтлөгч маань багш болон өөрийн зорилгоо танилцуулахад тэрээр энхүү зорилготой санаа нэгдэж 2 дугаар курсын оюутан залуучуудад хичээл заалгахаар боллоо. За бүгдээ сайн байцгаана оюутнууд аа. Сайн. За ингээд өнөөдөр би Хайрын гараа гэдэг Игэл телевизийн нэвтрүүлгээс явж байна. Тэгэхээр энэ удаа болохоор оюутан залуучуудаа ер нь сонирхолтой хичээл одоо заахан айгуу чухлаа гэсэн зорилгоор би өнөөдөр ирсэн байгаа. Тэгэхээр үерхэл нөхрөлийн талаар лекц их байгаамаа. Тэгэхээр өнөөдрийн турш та бүхэн бас энэ хичээл итгэхтэй сайн оролцоорой гэж миний зүгээс хүсэж байна. За ингээд цөмөрөө баясгалахаа алга шууд. Зэрэг сайн байцгаана оюутнууд аа. Тэгээд өнөөдөр та бүгдтэйгээ уулзч байгаа даа миний зүгээс, манай байгууллагын зүгээс маш их бас баяртай байна. Тэгээд Игэл үзийн Хайрын гараа гэдэг нэвтрүүлгийн хамт олон санаа одоо санал дэвшүүлсний үр дүнд манай байгууллага өнөөдөр та бүгдтэй уулзах гэж бас ирсэн байна. Тэгээд бидний ирсэн гол шалтгаан нь юу гэхээр залуучуудын дундах нэгэн бас асуудлуудын нэг болох за бараг номер 1-т явдаг асуудал хоорондын одоо ярилцдаг гол сэдвүүдийн нэг бол энэ үерхэл нөхрөлөл энэ шохоор хайр дурлалын асуудал байдаг шүү дээ. Энэ талаар та бүгдтэй би хуваалцах гэж өнөөдөр ирсэн байгаа.
Тэгэхээр би хувь хүнийхээ зүгээс өөрийгөө танилцуулах юм бол би хоёр хүүтэй их нэртэй дөрүүлэн амьдардаг. Тэгээд би нэг зүйлээр танилцуулахгүй байгаа. Тэр нь юу гэхээр өөрийнхөө нэрийг бас танилцуулахгүй байгаа. Тэгээд яагаад нэрээ танилцуулахгүй байгаа вэ гэхээр та нарын хувьд өдөржин бас хичээл оюуны хөдөлмөр хийж байгаа учраас ядарсан бас байж магадгүй. Тийм учраас жохон ч гэсэн жохон хичээлээсээ салаад жохон оюу ухаанаа жохон хөгжүүлж юм бодосоо гэж бас үсэж байна л да. Юу вэ гэхээр би нэрээ таалах гэдэг байгаа хэвхэ. Миний нэр маань болохоор дөрөн үйтэй. Тэгээд тэр дөрөн үеийг нь нийлүүлээд ингээд унших юм бол би болох юм бол миний нэр бүтнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эхнийх нь нэгд хүй нь болохоор буюу гэдэг үгтэй адилхан төстэй утгатай үг байгаад. Тэгээд бид нар тайлах нь үгүй шүү дээ, тэ? Цаана юу байна гэдгийг тайлах нь үгүй шүү дээ. Буюу гэдэг үгтэй адилхан төстэй утгатай үг. За хоёр дахь хүй нь болохоор хүнийг бүрдүүлдэг тулгуур эргэсэн байгаад. Тэгэхээр тулгуур гэдгийг та нар сайн бас бодоод үзээрэй. За яа. Ерхий нэр байх нь үгүй шүү дээ. За гурав дахь хүй нь болохоор хүн ба нийгэмд хортой. Ялангуяа хортой гэсэн ч гэсэн ялангуяа гэр хороолын айлуудын өдөр тутмын юм хэрэглэний юм зүйл байгаад. За энэ зүйлээс болоод хавар бол маш их гай гамшиг байгалийн юм үзэгдэл бас болдог шүү дээ. За гурав дахь хүй нь. Дөрөв дэх нь болохоор амтан гэдэг үгтэй хоршиж ордог үг гэдэг. Хоршоо гэсэн үг шүү дээ. Хоршоо гэдэг маань мэдж байгаа тий. За тэгээ нийлүүлээд унших юм бол өнөөдрийн та бүгдтэй уулзах гэж ирсэн залуугийн нэр болох нь шүү дээ. За баясгалан тий. За маш зөв баясгалан. За эхний үе нь болохоор ба, хоёр дахь нь болохоор яс, гурав дахь нь болохоор гал, дөрөв дахь нь болохоор ам байгаа шүү дээ. За тэгээ нийлүүлээд унших юм бол миний нэр бас болж байгаа. Баясгалан тийм ээ. Тэгэхээр яалтчгүй залуучуудын хооронд бол нэлээд хурц ярагддаг сэдвүүдийн нэг бол энэ үйлчлэл нөхөрлөл шүү дээ. Тэгэхээр магадгүй та нар бас яг гэр бүл дотроо аав ээжээс энэ тухай асуудгүй бас байж магадгүй, асуудгүй бас байж магадгүй тийм ээ. Ихэвчлэн та нар энэ талаар хаанаас мэдээлэл авч хинтээ ярилцдаг вэ энэ тухайгаа? Дотны найзтайгаа. Тэгэд яг тэр дотны найз чинь яг та нарт эрэг тийм үнэхээр яг зөв мэдээлэл өгч чадчих байгаа болов уу гэж бодож байна уу? Чадж байгаа. Асуудлаас болоод асуудал юунд нэгэн чадаа чадахгүй нэг. Чадах нэгэн чадаа чадахгүй нэг нь бас зөв мэдээлэл бас өгч чадахгүй байгаа болов уу гэж би бас бодож байна тий. Тэгэхээр нэг талаараа энэ зүйл маань юу гэхээр бид нар яагаад найс нөхдөөс мэдээлэл аваад байна гэхээр магадгүй бас гэр бүлийн харилцааны асуудлуудын асуудлаас бас болдог байх тийм ээ. Ээж аваа маань бидэртээ нээлттэй ханддаггүй ярилцдаггүй бидний дотор зүр сэтгэл дотор ямар асуудлууд байна тэрийг бас нэг цаг гаргаад суугаад ярилцаад юу бодож байна яаж байна гэдгийг нэг сонсох цаг байдгүй учраас бид нар хэвчлэн хандахдаа найс нөхдөд рүү ханддаг тийм. Тэгэхээр найс нөхдөд рүү хандж байгаа хандлага нь өөрөө юу гэхээр тийм сав үр даврыг бий олгодгүй гинэ. Яагаад тэгэхээр бид чи яг л нэг үе тэнгийнхэн адилхан хэмжээний амьдралын туршлагатай ийм л хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр яг туршлагаасаа зөв мэдээлэл өгч чадахгүй гэхээр бас жоохон асуудал та. Тийм учраас би та нарыг юу гэж хүсэж байна гэхээр мэрэгжлийн хүмүүст хандаад энэ талаараа хуваалцаж ярьцдаг байвал илүү үр дүнтэй болов уу гэж бодож байна. Болж өгвөл бүр ээж аваасаа, эмээ өвөөгөөс ах эгчнэрээсээ энэ зүйлээ бас хуваалцаж ярьцдаг байвал зүгээр болов уу гэж би бас бодож байна. Ягаад тэгэхээр нөгөө өвөг дээдс нөгөө өвөө манаар ээж аав нар маань ярьдаг шүү дээ. За та нарыг одвол илүү би аамс илээсэн гэж яриад байдаг шүү дээ. Тэгэхээр үнэхээр аамсны тоогоороо гэж бодож байна уу та нарыг? Магадгүй аамсны тоогоороо бол бид нар ч илүү ээж магадгүй. Дээр үед бол өнөөдөр өдөрт нэг аамс өмсөж солиод өнөөдөр яваад ах боломж байдгүй. Аамс бол маш магадгүй гамтаа хэргэлдэг байсан байж магадгүй. Тоогоороо бол магадгүй бид нар илүү ээж магадгүй. Тэгтээ тэр тооны асуудал биш болов уу гэж ойлгож. Юу гэхээр яг зү дуршлаг, амьдралын туулж өнгөрүүлсэн мэдлэг, дуршлаг, өөрсний гэсэн амьдралаараа туулж өнгөрүүлсэн бид нар чинь дуршлаг суудсан байгаа шүү дээ. Эндээсээ бид нар хуваалцах бас боломж бас байгаад. Тийм учраас өөрөөс аль болох ахмад амьдралын туршлага би суучсан тийм хүмүүстэй энэ асуудлаар хуваалцаж ярилцах нь илүү зүг болов уу гэж би асуудаж байгаа. Тэгэхээр нийгэмд байгаа энэ буруу хэвсэн ойлголтууд маань эцсэтэй үерхэл нөхөрлийн асуудал дээр маш буруу ойлголт болоод ирчихдэг. Тэгэхээр нийгэмд байгаа хэвсэн ойлголт гэж та нар юу хэлж байна? Юу ойлгож байна? Нийгэмд байгаа буруу хэвсэн ойлголт нь залуучуудын хоорондох харилцаа, ялангуяа үерхэл нөхөрлийн асуудал дээр маш буруу ойлголт болоод ирчихдэг. Жишээ нь одоогийн залуучуудын үед аваад үзэх юм бол нөгөө дотн тэр харьцаа, биллийн харьцааг үерхэл нөхөрлөлт дотор аваад оруулчихсан байх шиг. Нөгөө гэр бүл байх ёстой зүйл нь үерхэл нөхөрлөлт ороод ирчихсэн. Тэгэхээр өнөөдөр үерхэж байгаа хосууд гэж яриад байгаа мөртлөө гэр бүлийн хэмжээнд очсон яваад байгаа юм. Энэ миний найз охин, миний үерхдэг охин. Тэгсэн мөртлөө гэр бүл шиг болсон. Хэрвээ биллийн харьцаанд орсон байвал ерөөсөө л гэр бүл гэж ойлгож болно. Гэр бүлийг яаж томьёолдог вэхэр хамгийн тэр дотн харилцаа буюу бэлгийн харилцаанд орсноро тухайн хоёр хүнийг ерөөсөө нэг бие гэж үзээд байгаа хэрэг.
Ягагтвэл хамгийн нандин зүйлээ нээж өгч штэ тий. Тэгэхээр энэ маань хамгийн дотн харилцаа штэ. Тэгэхээр гэр бүл байдаг энэ зүйлээ энэ үйлчлэл төхөрт холиод оруулчихсан жишээд нэг өдөр FM 104.5-аар ярьсанд оржсэн нэгэн охин надаас ийм асуултууд асууж байгаа. Ямар асуулт вэ гэхээр би нэг хүүхэдтэй нэг найз хүүгүнтэйгээ би үерхэд одоо 2 жил гарan болж байна. Тэгтэл найз хүүгүн маань надаас юу хүсэж байна гэхээр одоо бид нар 2 жил болсон чинь надтай ойр харилцаанд ороочэ, биллийн харилцаанд ороочэ гэж хүсээд байна. Одоо би яах вэ гэж хэлж. Тэгээ би тэр тухайн үедээ тэр охинд юу гэж зөвлөгөө өгсөн бэ гэхээр хайр гэдэг зүйл бол авахыг хилдэг зүйл биш юм, харин үгхийг хилдэг зүйл юм а гэж. Тэр залуу яагаад байна гэхээр ерөөсөө л өөртөө байгаа хүсэж байгаа зүйлээ авахыг хүсээд байгаа юм. Тэр харилцаанд орохыг хүсээд одоо юу гэдэг тэр хайрыг өөртөө бий болох гэж авах гээд байгаа зүйл шүү дээ. Үнэхээр хайртай бол бид нар өгч чаддаг. Тухайн хүнийхээ санаа бодлыг одоо хүндэтгэж чаддаг ийм байх хэрэгтэй гэсэн үг байна. Тэгэхээр хайр гэдэг бол авдаг зүйл биш, өгдөг зүйлийг хэлдэг юм а гэдэг тал дээр залуучууд би маш их олон удаа зөвлөгөө өгч ирсэн байна. Тэгэхээр энэ зүйлийг бид нар маш сайн ойлгох хэрэгтэй. Хайр гэдэг бол ерөөсөө л үерхэл нөхөрлөлт ч гэсэн энэ зүйл бас байх хэрэгтэй шүү дээ. Чи надад хайртай бол надад цаг гаргаач, хичээлээ даслаач. Одоо энэ зөв харилцаа мөн үү? Бид нар эхлээд өгчөж дараа нь буцаагаад авдаг байхгүй. Жишээ нь би өөрийнхөө тухай яриа л да. Би гэр бүлтэй гэсэн тий. Тэгээ би эх хүн ухраас өглөө босоод их нар маань надад ингээд ажилдаа явахдаа ажилт маань ажил руугаа явахад нэг цайг нь бэлдээд хоол унд бэлдээд нэг хувцсныг нь бэлдээд тавьчаасаа гэж би айгүй хүсдэг байсан байхгүй. Тэгээ тэрийг би байнга илэрхийлдэг. Яагаад гэхээр манай их нар маань анхандаа бол бэлддэг байсан л да. Сүүлдээ нөгөө хоёр хүүхд төрүүлээд ирэхээр нойрондоо их хэцүү болчихсон, нөгөө ядардаг болсон, өглөө жоохон унтаад байдаг болсон. Тэгээд би сануулж хилдэг. Миний хараа чинь өглөө босоод нэг ажил руу явахт минь ингээд нэг туслаад нэг хоол цайг нь бэлдээд би хоол цагийн маань бэлдээд хувцсныг бэлдээд өгдөг байгаа ч гэдэг аюу хөстдөг байсан. Тэгэхээр нөгөө бах байдаг хэвээрээ ерөөсө өглөө болсонгууд унтдаг үлддэг хэвээрээ. Тэгэд би яасан бэхээр нэг зүйл дээр жоохон өөрийгөө өөрчиллээ гэж бодсон. Юувэ гэхээр тэр авах гээд байгаа зүйлээ би эхлээд өөрөө өгдөг болъё гэж би эхлээд шийдсэн байна. Тэгээ яасан бэхээр өглөө босоод эхнэрээс нь шаарддаг зүйлээ өөрөө хийж эхэлсэн. Нөгөө эхнэр хүүхдээ босонгууд нь цайг нь бэлдээд орхичдаг. Нөгөө өөрөө хүсэж байгаа зүйл шүү дээ. Нөгөө хүсэж байгаа зүйлээ өөрөө хийж эхэлж байгаа байхгүй. Тэгээ өглөө босоод цайг нь бэлдэж өгөөд бас хоол ундыг нь бэлдэж өгөөд ингээд орхидог болсон баг. Тэгээ нэг хэсэг хугацаа өнгөрөнгөөс их нар маань яаж ирсэн бэ гэхээр нөгөө би хүсчээсэн зүйлээ би хилээд ингээд үр дүнд өрөөсө хөрөөгөө штэ. Харин яасан бэ гэхээр өөрөө өгч өгснийхаа дараа их нар маань шал өөр байдалд орж ирсэн. Харин тэр зүйлийг хилүүлтгүйгээр өглөө босоод өөрөө босоод надад тусалдаг болсон баг. Миний намайг ажил руу явахт минь халуун хоол цай хуц сунарыг бэлдээд өгдөг болсон баг. Тэгэхээр ерөөсөө л энэ зүйлийг хилээд байгаа штэ. Хайр гэдэг зүйл маань ерөөсөө л өгдөг зүйл гэж. Тэгэхээр үерхэл нөхрөлийн янз бүрийн зарчмууд байдаг л да хүмүүдэд. Жишээ нь үерхэл нөхрөл тодорхой хэмжээний хил хязгаар байх хэрэгтэй гэж. Одоогийн залуучдын хоорондын харилцаанд хил хязгааргүй болчихсон те ерөөсөн. 90-аад оноос өмнө социализм үед намайг хүүхэд байхад 10 жил оюутан байхад биш үү? За оюутан биш юм 10 жил байхад ингээд тэрвэлтцэн ингээд гар гараасаа хөтөлцөө явж байгаа хосууд хүртэл айгүй баг байдаг байсан шүү дээ. Тэгтэл одоо үерхэж нөхрөлж байгаа залуучуудын хоорондоо харах юм бол яг л гэр бүш ингээд гар нь нуруулаа норцсон те залуугийнх нь гар эмэгтэйх нь нуруулаа орчихсон нөгөө хил хязгаар байхгүй, үерхэл дотор байхгүй, бүр гүр бүлийн хэмжээнд очичихсан, бүр ингээд тийм ойрхон харилцаанд орсон байгаа юм. Ирээдүй яг 100% хань болж чадах уугүй юу гэдгийг үерхлэр одоо юу гэдэг хань болж чадах уугүй юу гэдгийг таньж мэдэх хугацаа гэж яриад байгаа шүү дээ. Тийм учраас сайн таньж мэдэх хэрэгтэй гэсэн үг эхлээд бол. Тийм учраас хил хязгаартай байх хэрэгтэй. Жишээ нь одоо орой хүртэл орой 1-9 10 цаг хүртэл юм уулздаг тий. Тэгээ гэр бүлтэй нь ялангуяа аав ээжтэй нэлен далангуй нээлттэй бас байх хэрэгтэй. Залуучууд үерхэж нөхрөлөөд ирэхээр ерөөсөө ээж аваасаа тасарчдаг штеп. Нуугаал ингээл нуугаал даллагдал. Чи яагаад оройтоод байгаа юм бэ? Гэхдээ зүгээрээ хичээл хийгээл гэж худлаараа тий. Хичээл хийгээл хичээл ихтэй байна гэж худлаараад яваад идэг штеп. Гэр бүлтэй айл болон ялангуяа үерхэж байгаа бол нэлен далангуй нээлттэй байх хэрэгтэй болов уу гэж би ойлгож байна. Тэгээ ялангуяа тэр үерхэж байгаа найз охиныхаа ээж автаа нээлттэй байх хэрэгтэй. Жишээ нь ээж автаа танилцаад би ийм хүнтэй үерхээд байгаа маа гэдгээ илэн далангуу танилцуулах хэрэгтэй байхгүй. Тэгтэл ээж аауд маань яагаад ингэж шалгаагаад асуугаа санаа зовоод бодоод яваад байх гэхээр ямар хүнтэй ер нь яаж нөхрөлөө яваад байгаа юм бол сайн хүн үү муу хүн үү гэсэн эргэлзээ байгаа учраас асуу шалгаагаал авлаад байдаг. Чи ер нь ямар хүнтэй л яваа үргэхэд байна да. Ямар хүнтэй л цаг өнгөрүүлээд яваад байна да. Гэт ингээд өглөөд байгаа нь юу нэ гэхээр бидрээс хамаарльтай байх. Тэгэхээр бид нар яг тэр хүслийнхэн дагуу ээж автагаа илэн далангуу нээлттэй ярилцаад бүр очиж танилцуулаад би ийм хүнтэй үерхэж нөхөрлж байгаа маа гэдэг нээлттэй байх хэрэгтэй. Ингэснээрээ та хоёрт боломжууд бий болж. Ямар боломжууд вэ гэхээр орой болгоно хаачаад ирүүгээ загнах биш. Аа. Хэрвээ ээж авд чинь таалагдчих юм бол аа нөгөө охинтойгоо уулзаад ирв. Аа нөгөө хүүхдтэйгээ уулзаад ирв.
бас харьцангуй гайгүй болж байгаа юм шиг харилцаанд тий. Загнуулж яхаа орнд үгэн нээлттэй байж байгаад дараа нь илэн талангуй болчвол илүү зүгээр штэ залуучуудаа. Тим учраас нээлттэй байх хэрэгтэй. Хоёрдугаарт охиныхоо ялангуй найз охиныхоо ээж автаа нилийн сайн тохиролцоо хийх хэрэгтэй баха гэж би бас бодчих. Тэр нь юу гэхээр таны охиныг магадгүй 9-оос хойш оройтуулахгүй гэдэг ч юм уу тий. Айлын охин нойтон хүүхэд гэдэг чинь хэцүү штэ. Орой өдөр шин тэр явж хаад янз янзын асуудал бас оруулах яах вэ тий. Орой энэ төр дагуулж явж хаад гэрт нь хүргэж өгөхгүйгээр явуулсан чинь дараа нь хожим ямар үр даавар гарч болох вэ тий. Тим учраас бид нар илэн далангуу нээлттэй магадгүй 9 цагаас тохирох бас хэрэгтэй. 9 цагаас хойш таны охиныг оройтуулахгүй гэдэг ч юм уу. Тэгэхээр ивэрхэл нөхөрл гэдэг маань хамгийн ил тод байх хэвээр зүйл баг. Үерхдэг үү? Үерхэж эхлэж байгаа л да. Аа, үерхэж байгаа. Тийм үү. За тэгэхээр ер нь өнөөдөр үерхлийн талаар хичээл орлоо. Энэ хичээлээсэр нь юу гэлөөх ойлгож авбаа. Аа, тэгээд одоо ирээдүйд одоо өөрийгөө тийм бэлтгэж үе одоо их гэр бүл болох гэж байгаа хүнтэй өөрийгөө их илэн далангуу тийм зүг зүйлийг хэлж өөрийгөө ирээдүйн талаар тийм. Тэгээд гол нь үерхтэй тэгээд тэр хүнийгээ өөрөө дотоод чанарыг мэдж авах тийм чухал гэдэг юм лээ. Тэгээд гол нь үерхсэнийхээ дараа чи яаж гэр бүлэх вэ хөө тий. Тэгээд гэр бүлдээ тэгээд ямар хандлагаар амжих вэ гэдэг бас мэдлээ. Тэгээд гайхалтай лекц боллоо. За тэгэхээр өнөөдөр үерхэл нөхрөлийн лекц явлаа тийм үү. Тэгэхээр өөрт чинь бас ямар санагдсан бэ? Ер нь юу ойлгож авсан бэ? Үерхэл нөхрөлөөс гэх юм бол одоо эрт тэр нэмэх 18 гэдэг хайцанд нэр бол дээр юу гэр ер нь бол үерхэл нөхрөл нь ер нь жоохон зайгаа барьж амсдаг. Хитрхи дотносож алахгүй. Тэр хүнийг таних хугацаа л гэж ойлгосон. Гэр бүл алах гэсэн эсгэл амир таалагдсан. Тэгээд цаашдаа гэр бүлээ яаж зохиох уу? Тэгээд тэрний тухай амир сургамжтай л юмсэн гэж бодчихно. Аа. Одоо энэ тэгээд залуучуудын тийм болохгүй байгаа зүйлийг өнөөдөр яг ингээд ил гаргаж ирлээ олон хүнд нь. Аа. Тэгээ дүмэн яг хав ганц хоёр үн дээр ингээд яриад энэ чинь болохгүй тэгдэггүй ингэдэггүй гэдэг байсан бол багш ирээд бүгднтэй цуг ярилцлаа. Ер нь үерх юм бол юуг анхаарах хэрэгтэй гэж бодов? Ер нь зөв үерх юм бол миний одоо хэрвээ сайн хүн гараад ирэх юм бол ч гэх юм уу тэг. Тэгвэл гэр бүл ихтэй ямар ч үсэн илүү тийм нээлттэйг ойлгоно. Гэртээ одоо нэг өдөр дагуулад ч очт юм уу. Тэрхүү талаараа ер нь тэг хэрвээ би сайн л бол тэг тэр хүнийхээ төлөө зайлаас гаргаж чаддаг л байх. За тэгэхээр өнөөдөр гаднаас лектор багш минь нэрээ танаа ингээд бас хичээл орлоо. Тэгээ та өөрөө бас сэтгэлдээ хаалцгаая. За өнөөдөр манай ангийг сонгож лекц уншсан багш болон Аигл телевизийн хамт олондоо баярлалаа. Их сайхан лекц боллоо. Хүүхдүүдэд сургамж авахар цаашдаа амьдралд хэрэгжүүлэхээр тийм сайхан зүйл боллоо гэж бодож байна. Цаашдаа хамтарт ажиллах саналыг бас багшлан багштай яриад байж байна. Ерхэд ерөөсөө л яг үерхэл нөхрөл гэдэг бол одоо нийгмийн хэмжээнд бол зөвхөн яг гэр бүлийн хэмжээнд очиход гэр бүлийн одоо тэр шат руу орчиход байгаа гэдгийг хүүхдүүдэд сайн ойлгуулж өглөө. Үерхэл нөхрөл бол зөвхөн юу за хил хязгаартай байх ёстой гэдэг зүйлийг сайн ярьж өгсөн. Маш гоё эрүүл гэр бүлүүдийг бусдаг хүмүүс хараад энэ яасан гоё гэр бүл вэ гэж үлгэр жишээ авах хөөс тийм гоё гэр бүлүүдийг та нар ирээдүйд үүсгэсэй гэж багш нь ерөөхийг хүсэж байна. Тэгээд та нартаа бас баярлалаа. Тэгээд өнөөдрийн гээд хичээлийн маань цаг дуусч байна. За ингээд өнөөдөр та маань гэсэн ангийнхаа хүүхдүүдтэй маш сайхан хичээл заалаа. Би ч бас таныг сонсчихт их урам авлаа. Тэгээд өнөөдрийн бас энэ хайрын гараад гар бие оролцож өөрийнхөө чад бүхнээр тусласанд миний зүгээс маш их баяртай байна. Тэгээд өөрөө бас сэтгэлдээ та хаалцахгүй юу? Таатай байна, баяртай байна. Яагаад гэвэл энэ хуучин миний зорилго гэхээсээ илүү манай байгууллагын зорилго учраас бид нар ийм хэрэгцээ байгаа газруудад бол очих нь бидний өвсөд зорилго. Тий. Тэгээд бас та нарын хувьд бас өнөөдөр бас санал тавиад тэгээд бас энэ хүнсний коллежд ирэх боломжийг бас бий болгож өгсөн. Та нарт бас маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн сэтгэл маш өндөр байна. Яагаад гэхээр ялчгүй залуучуудын дунд хамгийн гол асуудлын нэг бол энэ үерхэл нөхрөл шүү дээ. Яаж зөв үерх вэ? Яаж зөв нөхрөлхүү гэдэг ийм асуудлууд байдаг учраас сая ч гэсэн өөрт чинь сан зарагдсан ба тээ. Бас энэ үерхэл нөхрөлийн талаар ярихаар хүмүүсийн ингээд буруу ойлгож ирсэн юм аа ингээд ойлгоод тээ. Тийм байсан юм байшгүй гэсэн ийм хандлагчсан надад мэдэрч ирсэн учраас миний хувьд бол маш таатай гоё юм тий. Сүүлийн үе залуучууд маань бас их оюунлаг ийм зүйл болчиход байгаа шүү дээ. Тэгээд оны үед номын сан бараг хөнгөө байдаг гэсэн бол одоо бас залуучууд ном уншдаг болсон байна. Бас хичээлээс гадуурх зүйлүүдэд маш их анхаардаг болсон. Өөрийгөө хөгжүүлэх тал дээр их анхаардаг болсон байна. Тэр хэмжээгээрээ ч гэсэн их нээлттэй болсон байна тийм. Тэгээд сая ч гэсэн хичээл бол хүүхдүүд бол нэлээд итэвтэй чөлөөтэй нээлттэй хандлаа. Тэгээд баяртай сайхан байна. Таны ажил хөдөлмөр мөн танаа хамт олон мөн таны гэр бүл одоо хамгийн сайн сайхныг хүсэн ерөөё. Баярлалаа. За баярлалаа.
За ингээд таач гисэн амжилт хүсье тийм ээ. Ийм боё төрлөд болох юм тиймээ. За. Оюутан залуучуудад энэхүү лекц үнэхээр таалагдсан байна. Дахин ирж энэ лекцээ заагаач хэмээн багшаас минь хүсэж байсан шүү. Магадгүй баясгалан багш үнэхээр чин сэтгэлээсээ өөрийнхөө амьдралын жишээнд тулгуурлан хичээлээ заасан учраас л тэдгээр оюутнуудад дотн санагдсан байхаа. Өөрийн мэдих бүхнээ зааж, шав нараараа хүрээлүүлэх нь багш хүний нэгэн жаргал байдаг гэдэгтээ хүн бүр санал нэгдэн үзээ. За тэгэхээр би өнөөдөр баясагтайгаа бас гар бие оролцоод хайрын гараа нэгэн сургуулийн оюутнуудад сунгалаа, бас тэднэртэй туслалаа. Энэ тусалсан тусламжнда би үнэхээр их баяртай байна. За ингээд баясгалан гэдэг залуутайгаа хамтраад хүнсний технологийн коллежийн оюутнанд маш сонирхолтой хичээлээр тус боллоо. Хамгийн гол нь хүүхдэд маань ойлгосон зүйлээ заавал амьдрал дээр хэрэгжүүлээсэ гэж хүсэж байна. Үзэгч таа ч гэсэн энэ нийгэмд ариун гэр бүлийг байгуулаарай. Ингээд дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай үзэгчтэй. Хүүхдийг баг балчраас нь хүмүүжүүлж төлөвшүүлэх нь багш хүний туйлын зорилго байдаг баха. Тиймдээж бусдад туслах гэсэн бидний саналыг дэмжиж өөрийнхөө мэдлэгийг болон сэтгэл үнэт цагаа харамгүйгээр зориулсан багштай баярлаа. Мөн хүнсний технологийн коллежийн оюутнуудаа ч сурлагын амжилт хүсье. Та бүхэн дээр ертөнцийн эзний ивэл дүүрэн байх болтугай. Үзэгч таныг бусдад туслах гэгээн үйлсэд уриалж байгаа хайрын гараа нэвтрүүлгийн ээлжид дугаар үгээр өндөрлөж байна. Хамтдаа бусдад хайраар туслаж амьдарцгаая.